За, миний хараа угаасаа number 1. Урт хугацаанд хийж өгсөн юм. Зүгээр long term юм бодож ингээд төсөөлөх юм бол төсөөлсөн. Хай. Өнөөдрийн бичлэгээр төгөлдрөө шалгалтаа он заяа. Ямар шалгалт? Төгөлдрийн нүдээр гэдэг бичлэг болно за юу. Тэгээ яах вэ гэхээр би чамд октодын зураг үзүүлнэ за юу. Өө. Октодын зураг үзүүлээд тэгээд үзүүлэх болгон чи нэг охиныг нь keep-лж үлдээнэ за юу. За. Өөртөө таалагдсан хөөрхөн охиноо. Тэгээ дараа чи охин таалагдвал тэр охиноо хаяна гэсэн үг за юу. За. Тэгээ би ямар ч хамаагүй зүгээр Instagram дээр нөгөө нэг эмэгтэйчүүдийг харж байгаа, тэгээ зургийг авчихсан за юу. За. Гадаад юм уу, Монгол юм уу? Монгол, дандаа Монгол. юм. Монгол юм. За. Төгөлдөр ямар охин сонирхдгийн хаа. За, шууд эхлэе за юу. За, эхний охин. Одоо би эхний охин дээр skip-лж болох юм уу? Болно, хэрвээ чамд таалагдахгүй бол. Чи мэдэх юм эхний охиныг? За, яг хоо мэднэ мэднэ. Энд чи 2 3 хүүхэдтэй шүү дээ, тийм. Тэгээ зүгээр юм уу? Хүүхэд нь ямар хамаатай. Хүүхэд нь хамаагүй арай. Нөхөр мөхөр нь доогоор коммент бичээд уурлуул юм. Зүгээр хөөхнийг чи харж байгаа байхгүй. За. Тэг хоёлоо хараал царайг нь хараал тий. Энд чинь бас тамирчин. За. Нөгөө таквондогийн тамирчин. Тий. Тэр мэдж байгаа тий. Тий. Тэгээ аймар спортлог шүү дээ. Окей. Тэг keep. Keep. За, нана дээр үлдсэн. Дараачих. Энэ өстө мэдэхгүй юм юм бэ? Жүжигчин 37 дугаар точко дээр тоглодог Уянга. Өстө харж байгаагүй юм байна. Мэдэхгүй. Гэхдээ энэ урдныхтай харьцуулбал чи яг keep юм уу эсвэл skip? За, яг энэ дан зургаар нь хараад явах юм бол skip. Skip ээ? Тэг алгасна. Окей. Уянгаг алгасах юм. Уянгаагүй. Би мэдэхгүй юм чи надад чи мэдэхгүй юм байна. Чи заавал мэдэх ёстой юм уу? Харин тэг мэдтэй царайг нь хараад тэгээд мэдэхгүй, нөгөөдөхтэй нь харьцуулахад би арай мэднэ шүү дээ. Бас спортлог амжилт гаргаж байсан тэр мөрөнд бас ингээд юу шүү. Тэрийг бас шүүмж үзээ. Дан царай харна гэж юу юм тэр чинь. Дан царай харна. Дан царайг нь харах юм уу? Бас харна. Тэгвэл skip. Skip. Шууд keep. Мэдэлгүй яад юм наац. Юу бас юу юм? Наа чи юу Instagram-ийн од шүү дээ. Instagram-ийн одоос гадна юу юм? Жүжигчин мүжигчин яд. Ямар кинонд тоглосон? За, сүүлд ямар кинонд орсон бэ? Яг гэсэн Instagram дээр анх харж ирсэн юм аа. Playtime Enter дээр очсон зураг мургийг хараад. Тэр жүжигчин шүү дээ, надад чи олон. 37 дугаар точко дээр тоглолт шүү дээ. Бас уу? Тий. Тэгвэл бас харж л байсан юм байна. За, keep уу? Keep. Манай хайсан уу? Keep, keep, keep. Спорт ч мот ч байхгүй юу? Энэ ядаж single шүү дээ. Үй, чи нөхөртэй үү? Аа? Энэ нөгөө тогооч дээр орсон шүү дээ, хоёулаа үзсэн шүү дээ. Тэр чинь бүр дээр үеийн салцсан шүү тэр залуу. Чи яаж мэдж байгаа? Үгүй. Хэзээ салцсан? Үгүй, би тэрийг нарийн ширийн нод мэдгээсэн салцсан. Нөгөө single юм. За, болон keep. Хэн бэ? Шүүдэрхэн. Шүүдэрхэн. Нөхөртэй болсон мэт дээ саяхан. Тийм. Skip. Тий. Шүүдэрхэн ихтэй хөөрхөн. Яах вэ те хөөрхөн хөөр. Хөөрхөн. Чиний type биш үү? Миний type биш. За, шүүдэрхэн skip. За, сэндэр эсвэл номер. Юу гэсэн үг юм бэ? Хоёр. Аль нэг. Нэг ядас нэг нэг ер нь тусад нь яаж болохгүй юм уу? Нөө аль нэгийг тэгээд хуланг skip. Аа. Сэндэр чинь нөхөртэй за юу. Тэгээд гурван хүүхэдтэй. Номин чинь single. Гэхдээ skip skip. Skip хоёулаа skip. Хоёулан skip. Чиний crush үсттэй. Биш шүү дээ, юу яриад байгаа юм бэ? Биш юм уу? Үгүй. Чи энэ хоёр дуртай үсттэй. Би подкастэнд дуртай болохоос биш би хүний crush-лдаг гэж хэзээ хэлж ирсэн. Хотлаа. За, тийм байхгүй. Skip. Би skip юм. Биш. Энэ хоёрыг Чи уурлаад. Энэ хоёрыг skip. Тий, энэ хоёрыг skip. Дараач. За, дараагийнх нь за жинхэнэ нэр нэмлээ. Мэдэхгүй. Jason GL. Номоо юм лээ. Jason GL-ийн GL нэлээ тий. За, GL бол хөөрхөн охин за юу. Аймар юм эмэгтэйлэг ярьж байгаа тий. Гэхдээ skip. Яагаад? Миний type биш. Би энэ жижиг охидууд сонирхдоггүй. Оо, жижиг охидууд сонирхдоггүй. Үгүй. Өндөр охидууд сонирхдоггүй. Хулан өндөр юм. Хулан дайжгүй шүү дээ. Дал гэдэг. Зүгээр яриа чи дажгүй шүү дээ хэзээ авч. Гайгүй шүү дээ. Чи өндрийг хэзээ харсан юм? Монгол Playtime дээр таарч ирсэн юм чинь. Тальт харж ирсэн. Харж ирсэн. Би байсан юм Playtime дээр. Байлгүй ойлоо цуг явлаа. Хэзээ харсан? 2022 онд. Би тий хаана байсан? Би тэгэл юу гээл харчаал өө тэр энэ хараа гэдэг. Би зүгээр хальт харчаал аа иймэрхүү өндөртэй юм уу гэл тэгэл. Тэгвэл ёо нөөц цохолч надад. Шилжсэн. За, Jail Skip. Jail skip. За, jail skip. Хэн бэ? А Дөлгөөн юм. Жүжигчин Дөлгөөн. Монгол анд тоглосон те. Skip skip. Энэ урд нь. Гэтэ хөөрхөн биз дээ. Наа чи яхав дээ 10-аас 5 мав. Энэ хулан гүйцнэ гэж үү? Бас намхаа. Гүйцэхгүй гэж үү? Гүйцэхгүй. Алдрагийн эхнэр. Хэний? Алдрагийн жүжигчин Алдраа. Алдраа. Яста мэдэхгүй юм skip. Гэтэ хөөрхөн мөн. DC and skip. Юу хурдын. Халиун. Окей. За наадах чинь бол мэднэ. Fox-ийн дуучин тий. Тий. Skip. Skip биш. Skip. Чи юм хүн сонирхолтой биш. Солонгос дүр. Skip. Юу чи хараач тий. Skip ээ. Анука. Угаасаа би нам яа миний ийм сонирхлын type охин биш байхгүй. Ийм эгдүүтэй охид уу? Яг уу наа чи ингээ бай. За яг уу эгдүүтэй нь эгдүүтэй заяа. Гэхдээ намхан мохгүй. Чи өөрөөсөө намхан охин сонирхдаг юм уу? Гүү. Өндөр охин сонирхох юм өөрөөсөө. Ямар тий. Чамд тоохгүй шүү өндөр охидууд. Чи яаж мэдв? Харъя гаргаад ир. Тоглож байна. Гэхдээ skip skip. Тэ. Сансармаа чи Сансармаа ахгүй юу? Тэгээ яасан. Сансармаа за жүжигчин Америкт сургууль мургуул төгсөж исэн. Карьер марьер нэлээ явж байгаа. Сая хүүхэдтэй болоод тэгээд алга болцсон тий. Чи чи Википедиа юм биш. Гэхдээ ер нь зүгээр л бодож үзэж шít тэр чинь. Би дан царайг нь хармааргүй. Тэр ингээ амжилт амжилт гаргасан амжилт тэр хүний хэр ингээд мундаг хүн бэ гэдгийг бас давхар харгалзаж үзэж байгаа байхгүй юу. Гэхдээ skip. Сансармаагүй. Яа. Чи сасармаа л гэдэг шүү. Skip. Хэн бэ? Аа энэ нөгөө нэг охин байна тий. Энэ охины талаар нэр үнэхээр мэдэх юм байхгүй байна. Мэдэхгүй. Влог хийдэг. За. Ганц би ээж. Ганц би ээж. Окей. Ганц би ээж W W. Тэгэхдээ юу skip. Skip. Нэг хөөрхөн юм гэхдээ skip. Чиний type биш. Намхан харагдсан. Оо манай анаа биш үү? Пүүжээ. Пүүжээ анаа шууд keep шүү дээ. 100%. Keep keep. 100%. Тий шууд keep. 100%. Keep. Яагаад? Яг зүгээр ингээд нөө нэг аймар олон тоглож байсан кино мань нь үзчихсэн. Тэгээ байгаа тийм кинонууд дээр айгу мундаг жүжиглэдэг. Тэгээ айгу мундаг эмэгтэй гэдгийг нь угаас мэдж байгаа болохоор. Би зөвхөн царайг нь хараагүй шүү дээ. Хэрвээ царайгаар нь ярих юм бол skip л дээ. Гэхдээ ингээ амжилт гаргасан тэр хүний карьерийн хэр мэргэжлийн тууштай байгааг нь харах юм бол keep байхгүй. Тэгээ угаасаа гоё юм л. Тэгээ гоё юм л да keep тий. За Пүүжээ их төрөлцсөн. Хулан Пүүжээгээр солигдсон уу? Тий. За. Модель. Модель оо. J Park-ийн юунд тоглосон? Клипэнд тоглосон юм уу? Клипэнд. А нээрээ аа тий skip. Шууд skip. Яагаад? Skip. Энэ яг өндөр юм байл шүү дээ. Үгүй үгүй. Тэр мэр нь хамаагүй. Би айж. Тийм өндөр гэж. Би айж. Би жоохон аймар зураг сонгосон уу? Би жоохон зөөлөн зургийг сонгосон. Яг айгу зэвүүн зураг байгаа. Хавцаараа алгаа би үгүй би айгаад байна. Зурагтаас. Юу энэ чи хэм блэ? Буйна. Буйна гэж ямар юм бэ лээ? Юу айгу хрил хийдэг, тэг нөхөртэйгөө юу хийдэг, влог хийдэг. Нөхөртэйгөө влог хийдэг. Антушка. Аа нээрээ тий штэ тий. Аа тий бас аймар мундаг штэ энэ чинь. Балет ч юм. Тий. Нөхөртэйгөө аймар гоё хамтраад гоё гоё юмнууд хийдэг. Аа, skip. Хөөрхөн биш. Аа, өндөр. Хөөрхөн л дээ, гэхдээ skip. Өндөр. Пүүжи аниг дийлэхгүй шүү дээ. Пүүжи аниг байгаа нээрээ. Тий. Пүүжи. Аниаг бол дийлэхгүй шүү дээ. Ингээ жирэмсэн зураг гаргалаа би яаж сонгох юм бэ? Үгүй, царай гарсан зургийг за энэ нөгөө нэг юу, Тэнгисийн эрэг дээрх 24-ийн Аниа өстэй. Тий. Keep. Пүүжигээс солилцож байгаа юм уу? Тий. Намхан шүү дээ. Үгүй, зүгээр ингээд ярьж байгаа ингээд нөгөө нэг байгаа ийм байдал нь аймар таалагдсан учраас. Чи тэгээ background-ыг мэдэх юм уу, яриач? Background-ыг мэдэхгүй. Тэгээд түрүүнээс хойш background-ыг. Үгүй, зүгээр ингээд аймар elegant ийм эрхэмсэг ийм гоё ярьдаг. Аймар эмэгтэйлэг. Аймар эмэгтэйлэг эмэгтэй. Тий. Тэгээд айгу мундаг юм шиг байлээ. Тэр нэвтрүүлэг дээр нь байгаа байдал ярьж байгаа марж байгааг харахад. Яава. Яагаад ч Би яг балаа зургийг харуулсан. Үгүй, царай яг жирэмсэн зургийг харах бол би skip шүү дээ. Гэхдээ ингээд яг ингээд байгааг нь ингээд харангуут ч угаасаа хөөрхөн л юм. Бусад зургууд нь дандаа нөгөө нөхөр мөхөр хүүхдүүдтэй байсан. Тэгээд бас нөгөө нэг нэвтрүүлэгт орж байхад нь би ингээд байгаа байдлыг ингээд харчихсан болохоор keep тий. Пүүжэнээгээр солилцож байгаа. Тий, пүүжэн солигдлоо уучлаарай. Ээ манай Ихэрсэн. Йо йо йо. Йо. Twin Pearl жинхэнэ нэр нь юу лээ? Ихэр сувд тий. Ихэр сув. Манай Ихэр сувд бол яалтчгүй ингээд эмэгтэй хүн тий. Мундаг эмэгтэй хүн, дуу муунд дуртай. Аймар нэвтрүүлэгт орж ирсэн. Мундаг аа, тийм мэдж байгаа. Ард түмэн мэднэ. Манай Монголын ард түмэн мэднэ. Мундаг. Тэгэхдээ skip. Skip уу? Skip. Яагаад? Намхан. Өө. Мокка. За Черри Мокка. Мокка. Аймар хэцүү байж. Юм ёо. За бэж бодъё заяа. Би аймар чанга юм. Зүгээр шүү дээ. Яавал шүү дээ. За ингээд урт хугацаагаа бодох юм бол skip. Яагаад? Skip. Урт хугацаанд хийж өгсөн юм. Зүгээр long term юм бодож ингээд төсөөлөх юм бол төсөөлсөн. Яа. Мэдэхгүй чи өөрөө шууд нэг баахан хүүхдийн зураг харуулсан сонгох гэдэг шүү дээ. Би чамайг хэн чамд илүү хөөрхөн харагдаж байна гэсэн болохоос Аа. юу төсөөлөх. За тэгвэл keep keep. Малянкаг Моккогоор keep лчихэж байгаа юм уу? Тий. Яагаад? Яг чи чи Мока ч хөөрхөн шүү дээ. Аймар эмэгтэйлэг өндөр. Өндөр нь л таалагдах юм. Ер нь чиний type эмэгтэйлэг өндөр эрхэмсэг юм байна тий. Тийм байх та нээрээ. Чи түрүүнээс хойш ингэж байна шүү. Би эмэгтэйлэг үү? Чи миний ярьц яг алтан дундаж. Тэр алтан дундаж зоохгүй тий. Миний мужик тэгээд эмэгтэйлэгээ голдоно. Мужик гэж юу юм? Мужик гэж юу? Эрэгтэйлэг л байхгүй. Эрэгтэйлэг эмэгтэйлэгийн голд. Мужик. Миний гоё. Миний За Моко дээр үлдсэн үү? Тийм Моко дээр үлдлээ. Марлод skip штэ. Яагаад Марлод ч гоё. Тий, намхан байхгүй юу? Чамаас уу? Тий. Мока чамаас өндөр юм уу? Мока гү надаас бол арай өндөр биш байх. Гэхдээ нэлээд өндөр харагдаад байдаг шүү дээ угаасаа. Тий. Тий. Эсвэл торгоолоход гэж ямар өндөр харагдаад тийм. Марлод ч гэсэн туранхай. За би боллоо заяа. Нөгөө Аниагаа авч үлдлээ. Тийм гэж юу байсан? Маленка Аниа. Яаж байгаа юм Би зүгээр Маленка Аниа. Буцаан Маленкоор. Тийм Маленка Аниа. За тэгвэл Марлод skip. Тий. Гэхдээ айн гоё дуулдаг тий. Тэг гоё дуулдаг дуулдаг. Содгэрэл ёо. За Маленка Аниа заяа. Содгэрэл Аниа. Хоёр Аниа. Содгэрэл keep. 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 Содгэрэл. Тий. Содгэрлийг танилцуулаач. Аа Монголын fashion industry-гийн carry. Тэгээд аймар олон улс орнуудаар аялдаг. Тэгээ Instagram дээр аягүй гоё гоё tip үүд өгдөг. Тий. Тэр нэг өө таалагддаг. Тэгээ Instagram-ын ер нь ингээд story-нууд нь ингээд аймар high quality. Мэргэжлийн камераар ингээд эхлээ бичлэг хийчихэд тэгээ тэрийг утас руугаа шилжүүлээд story дээр тавьдаг. Зургуудаа юу? Ер нь бүх юмнуудаа тэгдэг юм лээ. Ер нь аягүй high quality бүх юм дээр гоё гоё юмнууд хийдэг. Story-г нь үзэх урамтай юм. Тэгээ гоё штэ. Story-г нь үзээд ерөнхийдөө бас ийм юм байдаг юм гэж зарим нэг зүйлийг сурч авдаг штэ. Юу сурсан? Сүүлд тэр нь Африк руу аялангуут нь Африк руу нэрээ аялвал гоё юм байна гэж тийм inspiration авсан. Тэрнээс бол намайг өмнө Африк аялъя гэж юу гэж бодсон. Тэр чинь би төсөөлөл байхгүй байгаа чинь Африк гэнгүүт л ингээл аймар зовцон юм төсөөлөгдөөдсөн чинь Содгэрлэгчийн story-г нь харсан чинь ингээд аймар гоё гоё resort-ууд байдаг юм л. Тэгээ тэрнгээр нь аялвал гоё юм л. За тэгвэл Содгэрэл гээд. За. Тий. Манай окей skip. Гоё дууч. Тэгтээ skip. Тий. Хэн гэнэ үү? Ганч жүжигчин. Гануухай гэнэ үү? Гануухай. Юу лээ? Жүжигчин. Аа skip skip. Цэдо. А энэ бол бас аймар мундаг эмэгтэй шүү дээ тий. Модель билүү? Модель жүжигчин. Модель жүжигчин. Балет чинь. Содгэрлэгчийг бол арай л гүйцэхгүй хаа. Skip. Skip. Тий, Ариун оюун. Энэ нүү чиний үздэг YouTuber үү? Тий. А энэ юм мундаг юм байлээ те. Тий, өөрийн гэсэн хичээлийн академитай. Тий. Тэгээд номоо гаргачихсан. За. Тэгээд хүүхдийн тал дээр аягүй их юу tips өгöd байдаг охинтой болохоор. Тэгээ бас оюутнуудад аймар их tips өгдөг. Аа. Тий. Юу угаасаа аягүй мундаг юм байлээ. Гэхдээ skip. Skip. Тий. Анаг арай дэлгүй. Кико. Кико ч намхан гэхдээ аягүй мундаг охин шүү тий. Аймар гоё дизайн энэ тэр хийж байгаа тэр. Instagram дээрээс аягүй гоё хөтөлж явдаг юм билээ. Skip. Skip ээ. Чи хэн дээр үлдчихлээ сая Содгэрэл. Тэгээ Содгэрэл. Эстер skip. Наман энэ чинь юу лээ? Чи танихгүй. Бас юу Instagram дээр бод. Нөө Miss Gold-тай аягүй адилхан харагдаад байна. Тийм ба. Энэ юу хийдий? Аа өөрийн гэсэн хувцсны брэндтэй. Instagram дээр. За ёстой харж байгаагүй юм байна. Skip. Гэхдээ царайгаараа keep байхгүй. Үгүй. Байхгүй. Байхгүй. Намуухан. Намуухан аягүй гоё дуулдаг. Дуунууд нь аймар дуртай. Гэхдээ skip. Тэс энэ чинь нөө DJ юм тий. DJ. Энэ нь өндөр шүү дээ. YouTube бас хийдэг тий. Тийм. Арай л Содгэрлийг хийж дийлэхгүй юм байна. Дийлэхгүй. Skip. Бас аймар улаар мараа аялдаг. Тий. Skip skip. Skip. Эй. Манай нэнэ бол миний угаасаа crush байсан л даа. Байсан. Гэхдээ Содгэрлэгч яаж тийг гүйцэх юм бэ тийм үст. Гэхдээ дуунууд нь бол аймар таалаг. Дуунууд нь ер нь бол дуртай. Нэнэ бол beast шүү дээ. Гэхдээ skip. Обуна шууд keep. 100% солиод уу? Тийм шууд солиод. Оо за. Яагаад? Keeping keep. Угаасаа аймар мундаг эмэгтэй учраас. За background-ыг сонсъё. Background-ыг сонсох юм бол за Оксфордод сургууль төгссөн тэтгэлгээр. Тэгээд тэтгэлгээр сурж байхдаа Английн гадаад явдлын яамнд илүү дадлага хийж байсан. Тэнгүүтээ Монголд очиод соёлын яамнд юу сайдаар ажиллаж байсан. Гэхдээ ажиллаж явах явцдаа хэл амнаас болоод ажлаа өгсөн өөрөө. Тэгээ аймар ёс зүйтэй санагдсан. Одоо SpaceX-д ажиллаж байгаа. Хажуугаар нь Монголд AI Academy гэх тийм юм ажиллуулж байгаа юм л. Чи бүр CV-г нь уншсан юм. LinkedIn дээр дагадаг. Тэгээ Instagram дээр бас дагадаг. Тэнгүүт чинь ингээл угаасаа тэр ийм хүмүүсийг дагаж ижил аймар гоё inspiration хийх юм урам зориг авна шүү дээ. Тийм шүү дээ. Ер нь inspiration хийдэг эмэгтэйчүүдийн нэг юм уу чамд? Тэгээ ер нь бол мундаг эмэгтэй л таалагддаг. За. Энэ мундаг. Миний мундаг аа. Яа чи тэгэж аймар. За Обуна тэгвэл keep Содгэрлийг болоод. Обуна гүйцэх юм байхгүй хөө. За. Содгэрэл гэсэн үү? Содгэрлийг гүйцэхгүй. It was at this moment that he knew. He fucked up. Чи на эхлээ на балааж байгаа цаашаа тэр чинь. Бал харьцаал ингээд байгаа. Ингээл. Энэ охины background. Харин на балаа цаашаа тавьчихсан л та. Миний микрофон заяалаа. Энэ охин хэн билээ? За, энэ охин бол биш үү? Тэртээ 2000 тэдэн оноос ингээд надад танилцсан. Миний араас гүйдэг. Яа за. Тийм мундаг охин. Тийм модель хийж байсан. Зендаятай рекламад орж ирсэн. YouTube хийдэг. Тэгээд Францад амьдарч ирсэн. Франц хэлтэй олон улсын харилцаагаар суралцж ирсэн, сураад төгссөн. Мастер хийсэн, бакалавр хийсэн. Тий. Кипштэй хайр угаас. Чи өөрийгөө оруулж болохгүй байхгүй иймэрхүү юм дээр. Яадаг? За, миний хайр угаасаа number 1. Апона мапона цаашаа. Чи хотлоо баяртай. Апона мангас. Ма. Яа. За, мөрийг хасчих. Чи ямар тэгээд байхдаа ёо. Тэгэхээр чи ямар хэрэг байсан юм? Зүгээр үтсэн чамайг. Тий. За, миний хайр номер 1, абуна номер 2 л боллоо. Тэгээ абуна гэх үү? Миний хайр номер 1 гэдэг шүү дээ. Чи ямар хэцүү юм бэ? Тэгээд энийг мөө эндээс өөрийг асчихсан. Тий, нөө абуна. Абуна. Тий, абуна. Сандарч байгаа. Йоо, алдаг хүүх юм уу чи? Эцэст нь тэгээ абуна л авч үлдлээ. Тий, абуна. Эргэж хараад өөр хүн хэнийг авч үлдмээр. Абуна. Абунагаас өөр хүн. Тэгэл болоо тий. Хамгийн эцсийн шийдвэр чинь үү? Тий. Төгөлдрийн өдөр өнөөдөр абуна шалгарлаа. Баяр хүргэе. Юу над баяр яага над баяр гээд. Абуна Абунаг энд тэндээс гаргаж ирэх гээд байгаа байх. Баяр хүргэе хүргэе. За, төгөлдрийн ямар хүүхэн сонирхдгийг нь мэдээд авлаа. Тий. Одоо та тоглож болно. За, баярлалаа. Тоглох эрхийг чи. Гоё сонирхолтой бичлэг байна, баярлалаа. Сонирхолтой. Намайг оролцсон баярлалаа. Одоо дараагийнх дээр би эрэгтэй хүмүүс нь харуулъя. За. За, харж лээ. Тэгээ. Олигтой хүмүүс бол. Эй, би цамшиг юм жирэмсэн мэрэмсэн тийм зураг харуулахгүй. Эрэгтэй хүн яаж жирэмсэн байх юм? Яг тийм бүтэн зураг мургийг нь харуулахгүй болох. Гэхдээ ч хэцүү дээ надаа эрэгтэй харуулах гэж. За, тэгвэл дараагийн удаа надад харуулаарай за. За, тэгээ. За, өнөөдрийн бичлэгтэй байсан баярлалаа. Bye bye. Баярлалаа. Төгөлдрийг одоо Like, subscribe дарахаа мартав манайхаан. За, таалагдсан бол тий. Comment, like. Тэр айгүй олон хүмүүс subscribe-а дараагүй үзээд лээ. Тэгээд subscribe-а дарчаарай гуйж шүү. За. За, та нарт хэн best байсан бэ бас коммент дээр бичээрэй. Тий. Дахиад бичлэг орохгүй бол би зодолцсон гэсэн үг шүү. За, bye. За, bye.